та энэ өдрийн мэндийг хүргэе. Чемка байна. За өнөөдөр ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхлээр Солонгост хэрхэн яаж цагийн ажил хаях вэ гэсэн сэдвээр бичлэг хийх гэж байгаа юм аа. Тэгээд бичлэгээ гоё дуустал үзээрэй. За Солонгост арай ирээгүй хүмүүс маань Солонгос одоо би ингээ очивол цагийн ажил хаанаас олох вэ? Яаж олж хийх вэ гэсэн асуултууд ирүүлсэн байгаа. За гэхдээ ерөнхийдөө бол цагийн ажил олно гэдэг бол маш хэцүү асуудал. Солонгост ирээд мэдээж 2-3 жил болсон ч гэсэндээ цагийн ажил олох бол мэдээж амар хүнд байдаг. Ялангуяа гадаад хүмүүстүүд айгүй хэцүү асуудлуудын нэг байдаг цагийн ажил олох нь. За яагаад хэцүү байдаг вэ гэхлээр гадаад хүн гэд хэлэнгүүт угаасаа солонгос орныг сайн ярьж чадахгүй байх, төгс ойлголцож чадахгүй байх, хэлний жоохон бэрхшээлтэй байх гэсэн гэж бодоод ерөнхийдөө бол нэг авдаггүй. Тэгээд гадаад хүн болохоор цагийн ажилд авдаггүй газрууд ерөнхийдөө бол их байдаг. Тийм болохоор жоохон цагийн ажил олох нь ерөнхийдөө бол хэцүү асуудлуудын нэг. Гэхдээ тэгээд бид нар чинь угаасаа энд ирээд хэрэглээний мөнгө тэгээд төлбөр олдог оюутнууд чинь төлбөр олох хэрэгтэй. Тийм болохоор бид нар бол ажил олвол яаж хийж аваад олдог байгаа. Цагийн ажил яаж олж хийх вэ гэж асуусан хүмүүс өөрийнхөө туршлагаас жоохон ярьж өгье. Жоохон тус дэм болж магадгүй байх. За хамгийн ихний арга нь бол таньдаг хүнээсээ асуух байгаа. Солонгост ирээд жоохон удцсан ч юм уу эсвэл жоохон хөлөө олцсон ах эгчнэр байх юм бол тэр ах эгчнэрээсээ би ингээд хичээлийнхаа амралтаар ингээ ажил хийгсэн юм надаа цагийн ажил олж өгч болох уу гэж асуувал зүгээр. Тэгвэл таньдаг хүн амтандаа болцсон жоохон хөлөө олцсон хүмүүс нь бол цагийн ажил бол гайгүй олоод өгдөг байгаа. Тэгээд эсвэл найз нөхдөсөө бас асуухад зүгээр байдаг. Тэгвэл найзыг чинь одоо танил хүмүүс ч юм уу асуугаад ерөнхийдөө цагийн ажил олох боломжтой байдаг. За надад тийм таньдаг ах эгч байхгүй гэх юм бол одоо цуг сурдаг монгол найзаасаа асууж болно. Тэр найз чинь бас таньдаг танил байж магадгүй шүү дээ. Тийм болохоор ингээд таньдаг хүнээсээ дам дамаараа дамжаад ерөнхийдөө бол ажил олох боломжтой байдаг. Жохон хэцүү ч гэсэндээ ерөнхийдөө бол жохон боломж өндөр байдаг. Тийм болохоор таньдаг хүнээсээ нэгт асууж үзээрэй. Тэгээд Солонгос ирээд жоохон удаагүй ч юм уу эсвэл арай солонгост ирээгүй хүмүүс нь надад таньдаг хүнч байхгүй, надад таньдаг найз ч байхгүй, би тэгээ яаж олох юм бэ гэх юм бол ерөнхийдөө бол ирээд нэг хэсэгтээ эхний 1-2 сар бол ажил бол хийж чадахгүй байх. Яагаад гэх юм бол орчиндөө дасаа жоохон хилээ сурахад цаг хугацаа хэрэгтэй учраас шууд ирээд ажил хийнэ гэдэг бол жоохон хэцүү. Тийм болохоор эхний 1-2 сарда өөрийнхөө хэрэглээнийхээ мөнгийг жоохон авчраад 1-2 сарда солонгос хэлээ жоохон сураад орчиндөө тасаад ирэнгүүт мэдээж хамт сурдаг монгол найзуудаасаа асуугаад тэгээд найзуудынхаа найзаас асуугаад ч юм уу ингээд таньдаг хүнээсээ асуугаад ажил олох боломжтой байдаг. Дараагийн арга бол Facebook дээр солонгост амьдардаг монголчууд эсвэл солонгос цагийн ажил гих мэтчлэн тийм пэйж хуудсууд амар их байдаг. Тийм пэйж хуудсанд ороод ингээд ерөнхийдөө бол пост бичгэд зүгээр байдаг. Би ингээд амралтаараа цагийн ажил хийгсэн юм надад цагийн ажил олж өгөөч гэд бичих юм бол ерөнхийдөө хүмүүс одоо маргааш ч юм уу нөгөөдөр ийм 7 хоногийн ийм цагийн ажил байна. Эсвэл үйлдвэрт ийм цагийн ажил байна гарах уу гэж асуудаг байгаа. Эсвэл хүмүүс ийм цагийн ажил байна гарах хүн байна уу гэд бас тийм пост оруулсан хүмүүс байдаг. Тэднийг сайн хараад холбогдоод ажиллавал зүгээр байдаг. Гэхдээ тийм пост ингээ хараад нөгөө хүнтэй нь холбогдсон шүү дээ. Тиймгүй тиймийг ажиллахаас өмнө тэр хүн чинь 100 жилийн мөнгө хэрэгтэй нэгсээр байгаа чамаас ингээд мөнгө авчдаг. Тэгээ чи тэгээд дараа нь нөгөө ажиллаа хийсэн чинь байхгүй, нөгөө мөнгө олсон чинь байхгүй, нэг тиймэрхүү байдалд орж магадгүй байх. Тийм болохоор жоохон сонор сэрэмжтэй байгаарай. Тиймэрхүү тохиолдол байдаг гэж би сонссон. Тийм болохоор ерөнхийдөө бол жоохон хянуур сонор сэрэмжтэй байх нь зүгээр байхаа. За дараагийн арга нь бол жоохон солонгос хэлтэй солонгосоор жоохон ойлголцдог хүмүүс хэрэгтэй байх. Гэрэж ойр хавцаа ч юм уу ажил зуудчилдаг тийм сам шиг байдаг байгаа. Тэрийг хайгаад олох юм бол өглөө эрт 4-5-ын үед очиод ингээд сам ширийнхэн гадаа ингээд зогсчод би ингээд ажилд гармаар байна гэд жоохон ярилцаад тэр зуудчилдаг хүнтэй ярилцах юм бол тэр хүн бол ажил зуучлаад өгдөг байгаа. Тэгтээ тэр нөгөө нэг ажил зуучлалын мөнгө гэж бас авдсан юм шиг байлээ. Тэрийг бас анхаарах хэрэгтэй байх. За ерөнхийдөө бол ингээд ажил олоод хийх юм бол тэр сам ширийн хүн нь чам руу ингээд залгаад ч юм уу мессежээр ингээд маргааш ажил нь гарах уу эсвэл хүн хэрэгтэй байна. Хүн ингээд олоод өгөөч гэж чамд хэлдэг байгаа. Тэнгүүд ингээд хүн олоод өгөх боломжтой эсвэл өөрөө гарах боломжтой өөрөө гардаг байгаа. За ерөнхийдөө бол ингэж ажил олдог байгаа. Тэгээд
Би бол энэ самшрээс ажил олж үзээгүй. Хүмүүсийн яриаг бол сонссон. Ингэж олоод ажилдаг. Тэгэхээр ингэж олж үзээч гэж ер нь бол санал болгож байгаа хүмүүс нэлээд сонссон болохоор та бүхэндээ бас санал болгож байгаа юм шүү. За дараагийн арга нь бол солонгос хэл бүр сайн мэддэг. Солонгос хүнтэй ярихад асуудалгүй бэрхшээлгүй ингээ яриад ойлголцдог. Солонгосны жоохон өндөр мэдлэгтэй хүмүүс бол хэрэгтэй байх. Энэ болохоор солонгос цагийн ажил олдог аппликейшн байгаа. Энэ миний мэддэг 2 аппликейшн байгаа. Нэг нь болохоор Alba Moon, хоёр нь болохоор Alba Chongguk гэсэн 2 аппликейшн байгаа. Би Alba Moon гэдгээс ерөнхийдөө бол ажил хайгаад олж исэн. Миний хайж олж исэн ажил бол нөгөө нэг 24 цагийн дэлгүүр байгаа. Солонгост E-Mart 24 гэсэн тийм жижигхэн Pyeongjong дэлгүүр байдаг. Би тэрийг түрүү жилийн 100-ийнхаа амралтаар энэ Alba Moon гэдэг аппликейшнээс олоод захиралтай эхлээд яриад тэгээд ярилцлага өгөх хэрэгтэй гэж хэлээ. Тэгээд захирал дээрээ хайж олоод захиралтайгаа цуг ярилцлага өгөөд ингээд анкантай бүглэж очоод ярилцлага өгөөд тэгээд ерөнхийдөө бол орсон байгаа. Тэгээд тэр нь бас 1 сар гарan тэр Pyeongjongд ажил хийсэн. Тэгээд ерөнхийдөө бол ингээд олох боломжтой байдаг. За ямар аппликейшн бэ? Яаж ерөнхий ашиглах вэ гэдэг талаар жоохон тайлбарлаж өгье. За Alba Moon гэдэг аппликейшнийг ийм аппликейшн байгаа. За тэгэнгүүт энэ хайдаг дээр нь болохоор өөрийнхөө хийх гэж байгаа ажлуудыг хайж болно. За би мэддгээрээ Pyeongjong гэж хайгаад үзье. За тэгээд ингээд хайнгууд ерөнхийдөө бол амар их ажлууд гарч идэг байгаа. Тэгээд энд нэгт анхаарах юм нь болохоор өөрийнхөө амьдардаг газартай ойролцоо газрыг хайж болно. Тэнгүүд энэ дээр анханасаа ерөнхийдөө бол өөрийнхөө ID нэг хэрэгтэй байгаа. Өөрийнхөө нэр дээр ID хийгээд өөрийнхөө амьдардаг газар дээр амьдардаг газрыг ингээ хийнгүүт тэр газарт байгаа Pyeongjong дэлгүүрийн ажлууд ингээ гараад ирдэг. За тэгээд ингээд Pyeongjong гээд хайнгуудлаа одоо ингээ харж байгаад нэг Pyeongjong руу н орно шүү дээ. Тэгэнгүүт энэ Pyeongjong-ийнхаа нийт хамгийн сайн харах зүйл нь болохоор Chukgon байгаа. Chukgon нь болохоор хэдэн сар ажиллах боломжтойг нь харах хэрэгтэй. Ер нь Pyeongjong-ийн ажлууд эсвэл 1 жил ч юм уу эсвэл 6 сар эсвэл 1-ээс 3 сар ч юм уу эсвэл 7 хоног гэж тавьдаг байгаа. Тэрийг сайн харах хэрэгтэй. Одоо би ингээ 1 жил ажиллаж чаднаа гэх юм бол 1 жил гэсэн гэж тавьсан зарууд руу н ороод яриад үзэх хэрэгтэй. Эсвэл би 1 жил чадахгүй би амралтаараа ажиллах юм а гэвэл 1-ээс 3 сар түр ажиллах тимийг хараад ороод залгаад асуух хэрэгтэй байгаа. Тэгээ бас энэ дээр нь хагнёг гэж байгаа. Хагнёг гэдэг нь болохоор чадвар гэсэн үг. Энэ нь болохоор одоо юу вэ гэхлээр зарим хүмүүс нь өмнө нь дэлгүүрт ажилд байсан туршлагатай хүмүүнийг аавна гэсэн зар тавьсан газрууд байдаг. Эсвэл туршлагагүй байсан ч болно гэсэн тийм тавьсан байдаг. Тэрийг бас сайн харах хэрэгтэй. Тэгээд хаана байдгийг нь сайн харах хэрэгтэй. Тэгээд энэ шигээ захирлынх нь утасны дугаар нь байж идэг. Тэнгүүд утасны дугаарлуу залгаад би ингээд Alba Moon гэсэн аппликейшнээс хараад ингээд залгаж байгаамаа. Би ингээд наа чин цагийн ажил хийх гэсэн юм аа гэд ярингууд хүний олоог байх юм бол тийм үү тэгвэл ирээд ингээ ярилцлага өгөх боломжтой юу гэд асуудаг байгаа. Тэнгүүд боломжтой гингүүд гээд очихдоо анкантай бүглэж очих хэрэгтэй. Өөрөө анкантай бүглэж очих хэрэгтэй. Анкет дээрээ нэрээ, тэгээ төрсөн он сар, утасны дугаар, гэрийн хаяг, тэгээ өмнө нь хаана ажиллаж байсан туршлагуудаа ингээ ерөнхийдөө бичээд бүглээд очдог байгаа. Тэгээ очингууд ярилцлага өгнө. Тэгээ ярилцлага өгөх нь бол ойлгомжтой. Өмнө нь дэлгүүрт ажиллаж байсан уу, үгүй юу гэдгийг нь асууна. Тэгээд ингээд энэ дэлгүүрийн маань ажил маань иймэрхүү ажил хийдгээ чи ингээ ажиллаж чадах уу гэд ерөнхийдөө бол асуудаг байгаа. Тэгээд гадаад хүн гэх тэнгууд ерөнхийдөө бол авдаггүй тийм ажлууд амар их байдаг. Тийм болохоор хэлэл сайн байх юм бол хэл сайн байж өөрийгөө ингээд би солонгос хүнтэй ярьсан ч би ингээд сайн ярьж чаднаа. Би ерөнхийдөө бол хүмүүстэй ойлголцоход ямар ч бэрхшээл байхгүй, надад ажиллаад татахад болно, надад итгэхэд болно гэсэн хэмжээний сайн ярьж тэр хүнтэй сайн ойлголцож байж ажилд орох ерөн боломжтой байдаг. Энэ аппликейшнээс олсон ихэнх ажлууд нь солонгосэл сайн ярих хэрэгтэй байдаг. За тэнгууд дэлгүүрээс ч гэсэн өөр ажлууд зөндөө байгаа. Тэгээ өөрийнхөө одоо сонирхсан ажлуудыг хайгаад үзэх боломжтой байдаг.
үйлдвэрийн ажилд хайж болно. Эсвэл нэг өдрийн арбайтны цагийн ажил хайж болно. Дэлгүүрийн ажил хайж болно. Тэгээ ерөнхийдөө бол гадаад хүмүүсийн тийм кафе эднэрт бол нэг авдаггүй байгаа. Тийм болохоор тийм газар ерөнхийдөө бол нэг хайгаад авах хэрэггүй байх. Тэгээд өөрийнхөө чадах хэмжээний ажлыг хайгаад өөрийгөө сайн ойлгуулад ярилцлага өгөө. Тэгээ уцаар ярихдаа ч гэсэндээ гадаад гэдэг нь их мэддэгдүүлэхгүй байх юм бол ерөнхийдөө бол болно. Яг солонгос хүн гэдэг шиг ерөнхийдөө ойлгох хэрэгтэй. Би бол уцаар ярих үед бол нэг амар гадаад гэж мэддэггүй. Тэгээ ингээ очиод яриад нэр усаа ингээ хэлэх үед л гадаад бис юм гэж хэлдэг байгаа. Тэнгүүд тийм ээ би ингээ гадаад би ингээ солонгос төр ийм ингээ удсан би ингээ солонгост сурдаг байгаа. Би ингээ ажиллаж чаднаа. Би ингээ өмнө нь ч гэсэндээ би ингээ дэлгүүрт ажиллажсэн туршлагатай болохоор надаа ингээ санаа зовох хэрэггүй гэх мэтчлээ ингээ захирлаагаа ингээ гайхтална. Үгүй гадаад мөртлөө ямар сайн гэж гítэл нь ерөнхийдөө бол яриад итгэлийг нь жоохон олцсон байхад бол зүгээр байдаг. Ерөнхийдөө бол цагийн ажил олох саний аргууд байгаа. Тэгээд өөр арга бас байж магадгүй байх. Тэгээд миний мэдж байгаа аргууд бол саний аргууд байгаа. Тэгээд би бол хамгийн анх солонгос хамгийн анх ирээд танил хүнээсээ олоод ажилласан баг. Тэгээд жоохон хилээ сураад хүнтэй ойлголцох төвшнийх болоод ирэнгүүтлээ би ерөнхийдөө бол энэ саний аппликейшнийг ашиглаад хайж олж хийсэн байгаа. Тэгээд би бас нөгөө өмнөх цагийн ажил, гадаадд цагийн ажил хийх ямар байдаг вэ гэсэн бичлэгэн дээрээ сургууль дээрээ ажилласан, бас TOEFL дээр ажилласан гэж ярьсан шүү дээ. Тэр нь болохоор манай сургуулиас над руу яриа санал болгосон байгаа. Тэрийг бол би ямар нэгэн зараас бол хайж бол хийгээгүй. Манай сургуулиас ингээ ажиллах уу гэсэн санал тавиад тэгээ би тэрнээр ажилласан байгаа шүү. Тэр бичлэгийг маань үзээгүй болол үзээрэй. Тэгээ ерөнхийдөө бол цагийн ажил олно гэдэг бол маш хүнд хэцүү асуудал байгаа. Тэгээд ингээд хичээлийнхаа амралтаар ингээд цагийн ажил хайх хэрэгтэй болоод тэгээл ингээд төлбөр олох хэрэгтэй учраас цагийн ажил маш их ингээд энэ аппликейшнийг ашиглаад эсвэл таньдаг хүмүүсээс асуугаад ингээд хайж эхэлдэг байгаа. Тэгээ ерөнхийдөө нэг сайн олдож өгдөгөө. Тэгээ ер нь цагийн ажил гадаадд сурж байгаа оюутнуудад бол цагийн ажил олно гэдэг бол маш хүнд хэцүү бэрхшээлтэй асуудлуудын нэг байх. Тэгээд солонгост арай ирээгүй ингээ Монголд байгаа хүмүүс бол солонгост байгаа хүмүүс ингээ харахад цагийн ажил амар хурдан олоод ч юм уу амар их байд юм шиг байна. Ерөнхийдөө бол очоод цагийн ажил олоо хийгээд бол зүгээр л юм байна одоо олдчих юм байна гэж бодож байгаа. Ерөнхийдөө бол хэцүү байдгийг шүү л гэж хэлмээрэн ингээ та нарын харж байгаачлан ингээ цагийн ажил ингээ бэлэн байж идэггүй бид нар бас маш их хөдөлмөрийн үүднээс ингээ хайж олж иж ингээ таньдаг хүмүүсээс хэд хоног ингээ хайж олсны үүдэнд ерөнхийдөө бол цагийн ажил хийдэг байгаа шүү гэдгийг мэдээсэй гэж хүсэж байна. За тэгээд цагийн ажил ерөнхийдөө бол би гайгүй ажил хиймээр байна ч юм уу эсвэл цагийн ажил ингээд сайн олж сурмаар байна гэх юм бол хамгийн чухал зүйл нь бол хилээ сурах хэрэгтэй байгаа. Тэгээд ерөнхийдөө хилээ сурж ижил цагийн ажил гайгүй цагийн ажлууд олон. Тэгээ бас өөрөө ч гэсэн цагийн ажил олох боломжтой байдаг. Тийм учраас солонгос хэлээ сайн сураарай гэж хэлмээр байна. Тэгээ бас TOEFL-ийн оноо бас сайн авах юм бол чамд маш олон давуу талууд гарч ирнэ. Тийм болохоор TOEFL-доо бас сайн бэлдээ. TOEFL-гоо сайн өгөөрэй гэж хэлмээр байна. Бас TOEFL-ийн талаар бичлэг хийсэн байгаа. Тэрийг маань сонирхоод үзээрэй. Өнөөдрийн бичлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Бичлэгийн маань дуустал нь үзсэн та бүхэндээ баярлалаа. Бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe хийж дэмжээрэй. Тэгээ бас гоё комент бичээрэй. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай.